За, сайн байцгаана уу? Монгол хүүхдийн хэрсэн ухаанд яахын аргагүй бодогдох нэгэн бодлын тухай өгүүлэх ташуурын амт шүлгээ та нартайгаа хамтдаа цээжлэхээр суралцахаар багш нь бэлтгэсэн байна. Ташуурын амт. Ташуурын амт үзүүлнэ гэж өвөө хэлэхийг сонслоо. Ташуур ямар амттайг өвөө яаж мэдсэн юм бол оо? Та нар сонсоогүй биз дээ? Би лав мэдэхгүй юм байна. Одоо орой болжээ. Орондоо ороод унтъя. Хөнжлийнхөө завсраар шагайгаад шагайгаад өвөөг жаахан харъя. Ташуураа идэх нь үү? Тамшаалж амтлах нь уу? Өвөөг жаахан тандъя. Өглөө босоод асууя. За, энэ хөөрхөн шүлгээ дахин дахин бичлэгээ сонсоод цээжлээрэй. Та нартаа бүгдэнд нь амжилт хүсье. Баяртай.